За, оройн мэнд ээ. За, Монголд ер нь хавдраар өвдөөгүй хамаатангүй эсвэл тийм айл ер нь бараг байхгүй болох дөө. Хүн болгонд л нэг тийм асуудалтай. Тэгээд хавдраар нэг хүн нас бардаг. Тэгээд тэндээс амьд үлдсэн хүмүүс нь болохоор асаргаанд орчхоод байгаа. Тэгээд асаргааны тэтгэмжийн асуудлыг Баясгалан гишүүн санаачлаад зөндөө гишүүд гар үсэг зураад бид нар баахан ярьсан шүү дээ. Тэгээ энэ асуудал ер нь яахаар болж байна вэ гэдгээс хариулт авъя. За, хэн асаргаанд орж ийн гэхлээр өвдсөн, үйлдвэрлэлийн ослын гэмтэл, авто осол эсвэл одоо хөгжлийн бэрхшээлтэй төрсөн хүнд өвдсөн хүмүүс бол өнөөдөр асаргаанд ороод явж байгаа. Тэгээд энэ мөнгө бол үнэхээр амьдралд нь хүрэхгүй байна гэж байгаа. Тэгээ энэ дээр ер нь манай улс яах юм бэ? Цаашдаа ер нь ямар дүнг иргэдэд хэлэх вэ гэдгийг асууя. За, одоо 2 хоногийн дараа айгүй цочир хүүтрнэ гэдгсэн. Тэгээд иргэд хүүтрэхээр гадаа нэг тэргэнцэртэй хүмүүс бас талбай дээр сууж байна. Тэгээ одоо хүн нас барчвал одоо яах вүлээ гэдэг асуудал. Гадаа тэргэнцэртэй хүмүүс сууж байгаа. Тэргэнцэртэй хүмүүсийн хэрэглэдэг, одоо босож явж бизнес чаддаггүй учраас хэрэглэж байгаа зүйлүүд нь хүйтэнд бас хэцүү байдаг. Тэгэхээр энэ асуудал дээр Батзориг гишүүн би ярьж штэ энэ чи. Та ямар юу юм бэ? Бид нар энд юм яриад штэ. Хүн яриад байгаа чинь сонсчих л доо. Би таны түрүүн ярих чинь сонсоо сууж байсан штэ. За, тэгэхээр гадаа хүмүүс зогсож байна. Тэгэхээр энэ нэг нийгмийн халамжийн сангаас өгж байгаа төсөв дээр ялангуяа энэ хамгийн эмзэг байгаа сэхэнд байгаа хүмүүсийн асуудал дээр ямар шийдвэр гаргах юм бэ? Тэр 300 мянган 500 ч юм уу болгоод нэмчих асуудал арга байна уу гэдгийг би хариулт хүсмээр байгаа. За, дараагийнх нь нэг төв болохоор би асрамж халамжийн асуудал ярьж та ямар бүдүүлэг юм бэ? Дандаа идэж ууж явах юм ярьж чинь гэж юу гэсэн үг юм? Өвдсөн хүмүүсийн асуудал ярьж байна. Таны гэр бүл бүгдээрээ эрүүл юм уу? Бүр инээж минийгээ тавлаад ах чинь харин юу вэ? Сонсоо суугаад тагцж байгаа. За, дараагийн асуудал нь Үнэрбүл төвийн төсөв хасагдсан байлээ. Үнэрбүл төв яах юм? Хэзээ ашиглалтанд орох вэ? Баригдах нь яаж ер нь ашиглалтанд орох юм? Яагаад бол одоо маш олон хүүхдүүд нөгөө очих газаргүй байгаад байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс. Хөгжлийн бэрхшээлтэй ч гэсэн энэ улсын иргэн штэ. Ер нь л ингэж хүн юм ярьж байхад тавлахаа болимоор байна. Тэгэхээр энэ Үнэрбүл төвийн асуудлыг хариултыг авмаар байна. За, дараа нь аж ахуйн нэгжийн орлогын 1% татвар гэдээ бид нар нөгөө өнгөрсөн жил юу шинэ хуулийн заалтаар ийм юу гарсан байгаа. Энэ дээр өөрчлөлт байгаа юу? Энд ер нь хичнээн төгрөг орж ирээд хаашаа зарцуулах вэ гэдэг ийм тооцооллыг бас сонссон. Ийм гурван асуулт байна. За, хэн хариулах вэ? За, ер нь бол Саранчилан гишүүн бас зөв асуудал хөндөөд байгаа шүү. Та бүхэн заавал хариулах ёстой. Хэлэлцэх асуудалтай холбоогүй гэж болохгүй. За, Абубакар сайд хариулъя. За, Саранчилан гишүүний зарим асуултанд хариулъя. За, асаргааны тэтгэмж бол 25 онд 76.8 мянган хүн нийтдээ 186.3 тэрбум төгрөгийн төсөв одоо 25 онд тавигдсан байсан. За, 2026 оны төсвийн төсөлд болвол хоёр дахин нэмэгдүүлээд 320.2 тэрбум төгрөг төсөвлөсөн байж байгаа. Асаргааны тэтгэмж дээр. За, Баясгалан гишүүний гаргаж байгаа санал болвол асаргааны тэтгэмжийг одоо нэмэгдүүлэх ийм саналууд гаргаж байгаа. За, энийг бол мэдээж хэрэг улсын төсөвт нэмэгдүүлэх үү гэдгийг улсын их хурл шийдэх ёстой. За, ерөнхийдөө бол халамж руу чиглэсэн зардлуудыг бол ерөөс огт бууруулаагүй. 26 оны улсын төсөв дээр бол бид нар байнга нэмэгдүүлж өгж байгаа. За, Саранчулуун гишүүний бас санаа зовоод явдаг хараагүйчүүдийн үйлдвэрийн хөрөнгө оруулалтын асуудлыг бол одоо яамныхаа буюу одоо сайдын одоо захиран зарцуулах хөрөнгөн дотроос зохицуулалт хийх бололцоотой явж байгаа. Тэгээд хараагүйчүүдийн үйлдвэр бол маш олон бүтээгдэхүүнийг нийлүүлдэг, бас тоног төхөөрөмжөө шинэчилчихсэн ийм сайн үйлдвэр байгаа учраас дараа жилийн улсын төсөв дотор та бүхэн сайн мэдж байгаа энэ цалин тэтгэвэр нэмэхтэй холбоотой ихэнх одоо шинэ хөрөнгө оруулалтууд татагдсан байж байгаа. Гэхдээ одоо үйлдвэрийг тасалдахгүй явуулах хүрээнд бол яам арга хэмжээ авна гэж хариулъя. Саранчулуун гишүүн нэмж тодруулъя. Нэг нь аж ахуйн нэгжийн орлогын 1% татвараас хөнгөлөлтөөс орж ирэх хувь тооцоолол ямаршуу дүн байна. Тэгээ энийгээр яг юу зарцуулахаар яригдж байгаа асуудал байгаа. За тэгээд үнэр бүлээ хэзээ ашиглалтанд оруулах вэ гэдэг асуудал. Үнэр бүл. За, Жавхлан сайд хариулъя. За, Сарванчалан гишүүний асуултанд хариулъя. Тэр одоо нийт орлогынхоо 1%-тай тэнцэх татварын хөнгөлөлтийг хуульд заасан зориултаар одоо зарцуулбал энэ хөнгөлөлтийг эдэлж болно гээд ийм зохицуулалт. За, энэ бол сая нөө Саранчулуун гишүүний ярьж байгаа шиг хүмүүс бас буруу ойлгоод байгаа шиг байгаа юм аа. Тийм орлого орж ирээд за тэрийг нь одоо төр зарцуулах юм шиг ийм ойлголт яваад байгаа. Энэ бол тийм биш шүү. Энийг юунд зарцуулахыг тэр одоо төсөв юу хуулин дээр бол юунд зарцуулбал гэдэг хүрээг нь бол заасан байгаа. За, татвар төлөгч өөрөө сонголт хийгээд хүсвэл тухайн төсөл нь одоо тэр хүрээндээ байх юм бол тэрэн дээр зарцуулж болдог. Өөрөөр хэлбэл татвар төлөгчийн өөрийнх нь одоо сонголт эрх мэдлийн асуудал. Энийг одоо бид одоо төрөөс одоо захиргааны шинжтэй ч гэм үү одоо чиглүүлээл тийш нүг энийг хий гэдэг. За, эхлээд Абубакар сайд хариулжээ. За, үнэр бүл дээр бол 2026 онд 8.4 тэрбум төгрөгийн санхүүжилт байсан. Ингээд сая одоо нөгөө төсөв хасахтай холбоотой 1.2 тэрбум төгрөгийг 15%-аар бууруулад ингээд 27 он руу дамжихаар үйл ажиллагаа нь бол тасалдахгүй явж байгаа. 8.4-ийн санхүүжилт авах байсан бол 1.2 буураад орж ирсэн гэсэн үг. Тэгээ бүх сайд нарын төсвөөс үндсэндээ 15-аас 50% хүртэл бууруулсан шүү дээ шинэ хөрөнгө оруулалтууд энэ тэр. За, үүнд 1.2 тэрбум төгрөг хасагдаж байгаа. Үнэр бүлийн ажил бол зогсохгүй цаашаа үргэлжилнэ. За. За, энэ нэрийн дөрөвдүгээр микрофон. За, татварын ерөнхий газар Төгсжаргал. За, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн 22-9 дээр хөнгөлөлтийн асуудал байгаа. За, энэ хууль маань бол өнгөрсөн оноос эхлээд хэрэгжээд явж байгаа. Өнгөрсөн 2024 оны жилийн эцсийн аж ахуйн нэгж байгууллагуудын орлогын татварын тайлангаар нийтдээ бол 87 аж ахуйн нэгж байгууллага маань 44.5 тэрбум төгрөгийн хөнгөлөлтийг эдлэхээр ийм бол тооцоол урьдчилсан байдлаар гарцсан ингээ явж байгаа. Татварын алба бол үүнийгээ хянан баталгаажуулах ажлыг хийж явна. Түрүүн Жавхлан сайдын хэлснээр бол аж ахуйн нэгж байгууллагууд маань тухайн салбар хөрөнгө оруулалт санхүүжилтийн асуудлаа бол өөрсдөө сонголтоо хийгээд хөрөнгө оруулалт буюу санхүүгийн дэмжлэгүүдээ ингээ гаргаа явах юм. Бидний зүгээс бол тухайн яамдаас харьяа салбарын яамдаас баталсан стандарт шаардлагад нийцсэн хөрөнгө оруулалт. За, нэмж тодруулъя. Болцсон юм. Яамдын тавьсан одоо гаргасан баталсан стандарт шаардлагуудын хүрээнд тухайн хөрөнгө оруулалт санхүүжилт нийцсэн байх юм бол хөнгөлөлтийг эдлүүлэх зарчмаар ингээ хэрэгжүүлээ явна. 2025 оны хувьд бол орлогын татварын тайлан маань бол өссөн дүнгээр буюу 26 оны 2 сарын 10-нд эцэслэн тайлан гарна. Тэр үед бол аль байгууллага, аль салбарт хичнээн аж ахуйн нэгж хөрөнгө оруулалт дэмжлэг үзүүлэх энэ тооцоол нь бол эцэслэн гаргах байгаа. Тэгэхээр одоогоор бол 25 оны тооцоо мэдээлэл бол хараахан гараагүй байгаа.